Шилэн таймыг сонгоодж оролцогч та бүхэнд баярлалаа. Бидний мэдээллийн хөтөлбөрийн 3 дахь болоог эхлэж байна. Дайны талбарт эх орн аварч гардаг инх тайвны шугамар олон улсад очиж гавья байгуулдаг. За Монгол цэргүүд инх тайвныг сахисан эх орныхоо хөрсөн дээр сургуулийн үеэр амиа алдсан харамсалтай хэрэг өнгөрөгч 7 хоногийн мягмар гарагт боллоо. Тодорхойлбол мягмар гарагийн 18 цагийн орчимд Төв аймгийн Алтанбулаг сумын нутагт 5-7 цэргийн ангиас ойролцоо мот буудлын тусгай батальон буюу зэвсэгт хүчний 350 дугаар ангийн цэргүүд бэлтгэл хийж байх үеэр гранатын дэлбэрэлт болж 2 цэрэг газар дээр амьнасаа алдаж 8 цэрэг тухайн өдөртөө хүнд мэс ажилбарт орсон юм а. Азар хагалгаа амжилттай болж шаргатсан цэргүүдийн биеийн байдал сайжирсан гэх мэдээллийг цэргийн төв эмнэлэг болон зэвсэгт хүчний жанжин штабаас бид өнөөдөр авсан юм а. Уг нь бол хээрийн сургуулийн үеэр жинхэнэ зэвшрийг ашиглах ёсгүй юм байна. Энэ үед яагаад ийм үйл явдал болсныг одоо газар дээр нь эрүүгийн цагдаагийн хилцээний бие бүрэлдэхүүн ажиллаж шалгаж байгаа юм байна. Тэдний дүгнэлтийн дараа тодорхой мэдээллийг олон нийтэд цацх юм байна. Тухайн өдөр бэлтгэлд 100 гаруй цэргүүд оролцож байсан бөгөөд 7 хоног үргэлжлэх тактикийн бэлтгэл хангах явцад гарнат дэлбэрч Ахмад Им болон ахлагч Аанар газар дээр амнасаа алдсан байна. Улмаар гарнат дэлбэрэх бүсэд ойр байсан 8 цэрэг шархтаж 3 зэрэг гүн шоконд орсон байжээ. Энэ талаар нэрээ нууцлахыг хүссэн их сурвалж Ахмад Им тухайн сургалтыг удирдах байсан тэрээр шин зэргүүдэд гарнатыг ингэж холбдог, ингэж салгадаг гэд хэрхэн ашиглахыг зааж байтал гинт дэлбэрэлт болсон хэмээн мэдээлсэн байна. Талигач Ахмад Им Төв аймгийн Баян сумын харьяат байжээ. Тэрээр 30 настай бөгөөд эхнэр 5 настай хүүгийнхаа хамт амьдардаг байсан байна. За харин талигач ахлагч Аан Ротийнхоо хамгийн залуу нь боيو 1993 онд төрсөн 24 настай байсан байна. Баяулгийн аймгийн харьяат тэрээр ээж эхнэр 4 сартай хүүгийнхаа хамт амьдардаг байсан байна. Албан бус мэдээллээр нас барсан цэргүүдийн ар гэрт 10 жилийн цалинтай тэнцэх хэмжээний нөхөө олгорыг төрөөс өгөх тухай яригдж байгаа юм байна. За яг энэ цаг мөчид Синий телевизийн үзэгчдийн өмнөөс амиа алдсан цэргүүдийн ар гэрийнхэнд эмгэнэл илэрхийлж байна. За үргэлжлүүлээд том хөтөлбөрөөр энэ асуудлаар бид хөндсөөр байна. Америкийн иргэн Жастин Каплан Монгол улсад төлөх 34.5 тэрбум төгрөгийн өрөөр ял авахад Монгол улсын ерөнхийлөгч зэвсэгт хүчний ерөнхий командлагч Ма Захиагийн элбэгд орж түүнийг өмөр мэдэгдэл хийж өршөөл үзгэлж байсныг үзэгч та бүхэн мартааг баха. Харин Монгол иргэн Монгол цэрэг эх орныхоо инхий манааны төлөө амиа алдахад ерөнхийлөгч мэдэгдэл хийж уучлал хүссэнгүй. Уг нь тэр зэвсэгт хүчний ерөнхий командлагч гэсэн тодтолтой. За мөн салбарын сайд Бат Эрдэний тухайд олон нийтэд тайлбар хийж мэдэгдэл гаргасангүй. Түүнийг уучлал хүсч иргэдэд тайлбар хийхийг энэ өдрүүдэд иргэд хүлээж авсан бизээ. Энэ мэтэр Монгол хүн Монгол нутагт үн цэнэгүй батлан хамгаалахын салбарт ямар нэгэн асуудал гарахад хариуцлага хүлээх эзэн олддоггүй жишээ үүгээр дуусахгүй олон байгааг шилэн том онцлсан юм а. Хэрвээ хууль дүрэмтэй төрийн албан тушаалтнууд нь ёс зүйтэй улс төрийн соёлтой орон байсан бол манай батлан хамгаалахын сайд огцрох ёстой. Гэвч Монголд бид уучлал гуйж огцрох бүхэл улам бүр нуугдаж өөрийгөө хамгаалдаг дүр зургийг л харсаар дасжээ. Бидний дараагийн онцлсан сэдв хоолны хордлогоор нэг хүүхэд хорвоог орхиж хоёр хүүхэд яаралтай амжилтанд орсон асуудал байлаа. Лав гарагт болсон энэ хэрэг Төв аймгийн Батсүмбэр суманд болсон бөгөөд эхний мэдээлэл үдийн цайнд хорцсон гэх боловч нэг айлын хүүхдүүд өндөг эдснээс үүдсэн гэх урьдчилсан таамаг гарсан юм а. Энэ мэдээллийг сэтгүүлч Мөнхбаярын бэлтгэснээр иргэн сануулъя. Тус сумын сургуулийн дотор байрны 3 сурагч хоолнд хорцсны улмаас нэг нь нас барж хоёр нь яаралтай эмчилгээнд орсон байгаа. Энэ талар мэрэгжлийн хяналтын байгууллагаас тодруулахад тухайн хоолнд хорцсон сурагчид сонгино хайрхан дүүргийн 9-р хороонд харьяалалтай айлын 3 хүүхэд 8 настай хүүхдийн биеийн байдал маш хүнд байсны улмаас нас баржээ. Харин 2 хүүхдийн биеийн байдал хүндэвтэр халдвар төвчин судлалын үндэсний төвд хэвтэн эмчилүүлж байгаа юм байна. Энэ талар боловсрлын яамнаас тодруулахад Төв аймгийн Батсүмбэр сумын сургуулийн 3 сурагч үдийн цай хөтөлбөрийн улмаас бол хоолны хордлогод орсон гэсэн онц ностой мэдээлэл гарч байна. За үүний улмаас бол нэг нь амь насаа халтсан гэсэн харамсалтай мэдээлэл байна. За энэ талаарх мэдээллийг холбогдохдоо яамнаас тодруулах гэсэн боловч тухайн сумын боловсролын газартаа холбогдож шалгаж байна гэсэн мэдээллийг өгч байгаа юм. Эрүүл мэндийн яам болон халдвар төвчин судлалын үндэсний төв Төв аймгийн эрүүл мэндийн газраас мэрэгжлийн баг газар дээр нь ажиллаж байгаа юм байна. Тэгвэл нөхцөл байдал дээр танилт судалгаа хэр явагдаж байгааг халдвар төвчин судлалын үндэсний төвөөс тодруллаа. Одоогийн байдлаар нэг 113 хүүхдийг үтсэн юм байна. За. Тэр нь 200-аад хүүхдтэй
гэж энэ 2 дугаар төвхөлттэй газар юу татвар харин байна л да. За. Тэгээд одоогор нэг 10 гаруй хүүхэдд одоо нөгөө нэг суулгасан гитсэн өвцөн гэр шинж тэмдэг илэрсэн хүүхдүүд байна гэж тогтоогоод байгаа юм дээр нэмж үзээд. А тэр хоёр чинь нөгөө сонгон айхын дүргийн эмнэлгээс манай халдвартад ирээд ирсэн байгаа. Тийм биеийн байдлын тогтвортой байна. Тус сургуулийн дотор байранд 200 гаруй хүүхэд байдаг. Мэргэжлийн баг 10 гаруй хүүхэдд үзлэг хийхэд гидсэн өвдсөн шинж тэмдэг илэрсэн байгаа гэдгийг онцолж байсан юм а. Энэ талаарх мэдээллийг дараа дараагийн мэдээллээрээ нэхэн сурвалжлах болно. За энэ хүн өндгөнд орсон 3 сурагчийн талаар гэртэ өндөг хэрглэсэн гэх мэдээлэл цацагдаж эхлээд байгаа. Хэрвээ энэ үнэн бол эцэгчүүд хүүхдтэд өгч байгаа хоол хүнсэндээ хяналт тавих үүрэгтэй гэдгийг давхар сануулъя. Үүнтэй зэрэгцэн Батсүмбэр сумын сургуулийн 10 жилийн дотор байранд 10 гаруй хүүхэд гидсэн гүйлгсэн өтгөн алдсан гэдэг мэдээллийг манай сэтгүүлч өгсөн байгаа. Эдгээр хүүхдүүд болон өндгөнд орсон гэх хүүхдүүдээс шинжилгээ авсан одоо шинжилгээний хариу гараагүй нь лабораторийн шинжилгээний хариуг эрэг 7 өнөрт олон нийтэд мэдээлэх нэ. За тэгэхээр энэ мэдээллийн хариуг та бүхэн синий телевизийн мэдээллийн хөтөлбөрөөр хүлээн авч үзэх боломжтой. За өнгөрөгч 7 хоногийн олныг зочроосон энэ үйл явдлуудыг товч дүгнээд хэлэх юм бол Монгол хүн Монгол нутагта амьд явах баталгаагүй. Эх орондоо эрүүл сарвал элбэг хангалуун амьдарч чадахгүй байгаагийн тод жишээ гэж хэлж болно. За өнгөрөгч 7 хоногийн зарим үйл явдлыг одоо үзэгч та бүхэндээ цөө үгээр иргэн сануулъя. Үндсэн хуулийг өөрчлөх төврийн санал асуулгыг лав гаргаас эхлэн орон даяар явуулж эхэллээ. Монгол улс сонгуулийн насны 1 сая гаруй иргэнтэй боловч үндсэн хуулийг өөрчлөх санал асуулгыг 6 асуултын хүрээнд төврлэг харгаар 1570 иргэний дунд явуулах харуулжээ. Энэ тоог зарим иргэд эсэргүүцэж байгаа юм а. За сүхийн талбай эцэдтэй боллоо. Иргэний хөдөлгөөний гигддэг ахмадын чөлөөт холбооны гишүүн баасан хэсэгтэй жагсаал цуглаанаа хориглоод байсан ч тэрээр өнгөрөгч 7 өнөрт сүхийн талбайдаа иргэн ирж офшорчдын эсэргүүцэн жагсаал хийсэн юм а. За мөн түүнтэй зэрэгцэн улсын хурлын гишүүн Самандын Жавхлан төсвийн тодтголын төсөл татварын нэмэгдлийг эсэргүүцэн улсын хурлыг тараах хэмжээний жагсаалыг зохион байгуулна гэдгээ мэдгдсэн юм а. За ийхүү шилэн том хөтөлбөр өнгөрөгч 7 өнөгт олонний анхааралд байсан асуудлууд сэдвүүдийг та бүхэндээ томлон хүргэлээ. Үзэгч та бүхний эрэг 7 өнөгт аз жаргал амжилт бүтээлийн дэдийг хүсэн ерөөе. Эрэг 7 өнгийн цагтаа иргэд уулзтлаа. Баярлалаа.